Зяа санбайцаануу Гүрэктэр гай согин 8 дугаар сарын 25-ны дугаар ихлэхэд бэлэн болсон байнаа. За юуны өмн та бүдээсээ бас ганц нэг дугаар тасалдаад байгаадаа суучлалт үсэе. За үг чинь нэг юм бол одоо миний хувьд хэдигээр тийм ээ одоо аль болохоор бас одоо мэдээ мэдээлэлээ таслахгүй одоо хуваарийн дагуу та бүхэнд хүргээд явахыг хичээж байгаа болов чиг одоо яалтчгүй бас ажил ихтэй гадуур дутур явах юм одоо ажил маань одоо нэлэээн их байгаа учраас зарим нэг дугаар бас тасалдаад байгаа шүү. Энийг бас та бүхэн мас ойлгож хүлээж аваарэ гэж үсэе. За тийм хэдүүлээ одоо авлимчлалас ор өн аншиха мэдээ мэдээлэл маркетыха ерөнхий төлөв байдлаа танилцаад за тийм шинэ мэдээлүүд гарсан багаа за MicroStrategy компани одоо 3900 гаруй биткойн худалдаж авсан байна тийм ээ за Америкийн одоо компаниуд одоо биткойнд үуд хаалга нээсэн байх за PayPal бол одоо англ руу үуд хаалга нээсэн байгаа за Binance шинэ хүн ажилд авж байгаа FTX-ийн шинэ гэрээ Visa компани одоо шинэ NFT хоц төв авж байгаа гихмит болон бусад мэдээ мэдээлэлүүд өнөөдрийн дугаард багтсан байнаа дэг ünэн ань шиг мэдэн мэдээл дорёо. За биткойны ань шулууд одоо сүүлийн дугаараас хойш бол нélэн бас уруудх чиглийн хөдөлгөөнийг үзуулсан байна. Зөв одоогийн байдлаар бол 47600 боيو ойролцоогоор 3.1 хувийн одоо үнэлтээ болоод өнгөрсөн 24 цагийн дотор ихээр үзуулсан байна. За эхтэр юм бол 3137 доллар Cardano ADA 2 доллар 67 цент. За Binance-ийн BNB 482 доллар XRP доллар 15 цент Dogecoin 28 цент гэсэн үнэлгээтэйгэр. Хадсангу бүгдэрэг одоо уруудх чиглийн хөдөлгөөн д бол гдлэн үргэлжилж байна. байна. За биткойны маркет доминас бол 43.9%, эфиримийн 18.1%, зарим тотал маркет капитал хэв гэх юм бол бид нар одоо 2.1841 тэрбум буюу одоо өчигдөний ханьшаас бол нэг 100 орчим тэрбум доллар багассан ийм зүйлтэгээр бол одоо үргэлжлээд явж байна. За биткойны одоо өнөөдрийн хамгийн доод ханш нь бол 47408, хамгийн дээд ханш нь бол 486668 байсан юм байна. За ер нь бол одоо 3-р ханаг дээрээ тийм ээ 50559-оос оруудсан засвар хөдөлгөөн болов ураад явж байна а. За гэхдээ бол та бүдгийг бас энэ засвар хөдөлгөөнөөс нэг их айхгүй за паник сел хийхгүй байгаа гэдэгт бол итгэж байна. Ямар ч байсан одоо сел товчийг дарахаас өмнө тийм ээ өөрийнхөө бас зург хөрг одоо маркетын ерөнхий байдал одоо мэдээ мэдээллүүдэд авчиж бас зарах авах шийдвэрээ бас гаргаж байгаа гэдэгт ихэлтэй байна. За тэгээ мэдээ мэдээлэл дорёо. За MicroStrategy компани 3907 биткойн худалдаж аваад За нийтдээ компани маань бол 108992 биткойнтай боллоо гэсэн мэдээлэл нийтлэгдсэн байна. За тэгээ микростратежи компани тийм ээ, майк сейдер захирлык бол мэдгүй юм байхгүйх. За хувьцаат компаниудын дотроос бол хамгийн их биткойнтай одоо ийм компани байгаа. За тэгвэл 8 дугаар сарын 23-ны байдлаар микростратежи компани маань 49007 биткойныг нийт 177 сая доллараар бол худалдаж авсан юм байна. За ингээд бол ул нь нэг биткойныг бол дунджаар 45294 доллараар худалдаж авсан юм байна а. За тэгээд нийтдээ компани маань болох л зэрэг 108992 биткойн буюу 291 одоо багы 92 тийм э тэр бом Америк долларын одоо дижитал хөрөнгө төгөж одоо бүртгэгдэж байгаа юм байна. За хэрнэ тэдний одоо худалдаж авсан биткойнуудын дундаж үнэлгээ саяны худалдаа авалтын дараагийн байдлаар 26769 доллароор одоо нэг биткойныг авсан гэсэн юм тооцоо бол гарсан юм байна а. За мэдээжийн хэрэг араас нь болвол бас аа Tesla компани болоо Elon Musk-ийг устгасан байна. За Tesla компани бол 4269 биткойн. За тэгээд мөн одоо аа Big World Conference-ийн үеэр тийм ээ Elon Musk-ман өөртөө болон одоо SpaceX компани мөн одоо биткойн эзэмшлэг гэдгийг бас зарлсан байгаа. За харин дараагийн мэдээндээр Америкийн нэгэн улсын одоо дээрээсээ хоёрт ордог тийм ээ топ 2-т ордог энэ mortgage lender буюу одоо амни орон сууц зөвлөх хөрөнгө турэсэлдэг юм компани байдаг юм байна. За энэ компани бол United Wholesale Mortgages гэхтэй компани байна. За тэгвэл энэ компани гаргасан мэдээллийн дагуу бол 2021 оны 3 дугаар үеэрд одоо биткойныг одоо төлбөрт хэмээн төлбөрт олоод авч эхлэнэ гэсэн энэ мэдээллийг гаргасан байна. За тэгэхээр 3 дугаар үеэрл гэдэг бол одоо 9 дугаар сарыг дуусгасаа өмнө гэсэн үг тийм ээ. За тэгэхээр компани зүгээс бол ерөнхийдөө эхлээд биткойныг бол төлбөр даваар болсон. За тэгээд араас нь бол итрин болон бусад крипто крипто грэнсиг бас одоо а нимх ажлыг бас ивлүүлнэ гэсэн ийм мэдээлэл гаргаж тавьсан байна. За харин одоо тухайн компани төлбөртөө авсан одоо биткойныг тийм ээ эргүүлээд одоо fiat мөнгөнд хөрвөх үү эсвэл биткойн чигээрээ хадгалах уу гэдгээр бол ямар нэгэн одоо тайлбар хийгээгүй юм байна. Зам үргэлжлээд PayPal компани Англихаа одоо Англи улсын хэрэглэгчдэд тийм ээ крипто үйлчлгээг үзүүлж эхэллээ гэсэн ийм одоо мэдээлэл гарсан байна. За тэгээ энэ хуульчлагэнд бол одоо дөрвөн төрлийн одоо крипто арилцах боломжийг одоо Английн хэрэглэгчдэд нээж өгж байгаа юм байна. За энэ дөрвөн коин бол биткойн, этериум, лайткойн, за мөн биткойн кэш гэсэн дөрвөн одоо коиныг арилцах боломжийг өгж байгаа юм байна а. За энэ нь бол PayPal компани одоо Америкийн нутаг дэвсгэрээс гадагш тийм ээ өөр улсад өөр улсад одоо крипто үйлчлэгээ үзүүлж байгаа хамгийн анхны тохиолдол юм байна. За тэгээд англи улсын хэрэгрэгчд бол энэ 7-оос эхлэв тийм ээ. Одоо крипто арилжаанд оролцоод энэ дөрвөн коиноор бол удаалтай их бүрэн боломж нөхсөлд бүрдэж байгаа юм байна а. За гагцху та өөр өөрснийхөө аккаунтуудыг тийм ээ баталгаажуулах verify болгохвол хэрэгтэй юм байна. За тэгээд PayPal business аккаунтаар бол одоо арилжаанд орж болохгүй гэсэн ийм мэдээлэл гарсан байна. Зайрын дараагийн мэдэн дээр Binance компанитай холбоотой мэдээлэл гарсан байна. За Binance компани бол тийм ээ ерөөсөө дэлхийн нйтийн анхаарлын төвд байгаа. Нийлээ олон улсуудаас бас санууллах бичиг анхааруулах бичгүүдийг аваад За одоо альбийс ор үйл ажиллагаа явуулах одоо зөвшөөрлөө авах ёстой. Аа дээрээс нь тухайн улсуудын одоо мөнгө угаах гэмт хэрэгтэй тэмцэх одоо протоколтой тийм ээ одоо санал нэгж хамтарч ажиллах ёстой. За энэ чиглэлээрээ бол бүртгэл үүсгэх ёстой гэсэн ийм одоо үүрэг даалгавар сануулгуудыг аваа явад байгаа. За мөн одоо түрүү 7 өдрийн дугаараар тийм ээ бас а Binance компаниас игнэг нэгэн том их хэмээр одоо мундыг их хэмээр бас нэмж байгаа талаар мэдээлэл гарсан. За энэ хүн болоод одоо Грег Монахн гэж ирхэн байсан. Энэ хүн болоод одоо Америкнэтс улсын захин газарт тийм ээ. Мөнгө Waltin гэмт хэрэг одоо санхүүгийн татвараас цухдах гэмт хэрэг гихмит одоо санхүүгийн юм том том хэргийн шинжээчэр 30 гаруй жил ажилласан нэлээ мундыг их хэмээг бол авж байгаа. За тэрч утгаараа одоо улс улсуудын тийм ээ дүрм журманд нийц чи ажиллах тэрдлийн асуудлууд бол бас нэлээд төлөкстөд шийдэгдэх болоо гэж одоо бас хориглог тавьж харж байна. За дээрээс нь одоо өнөөдрийн мэдээндэр бол Binance-ийн одоо Сингапуртх салбар нэг шинэ эрхмээр бас өдрөдөөлох болж байгаа юм байна. За энэ эрхэм бол Richer Tank гэж иймэрхэм юм байна. За тэгээд Сингапур олон центэм хөрөнгийн биржийн зохион байгуулах одоо зөвхөлтөх албаны дарааар бас нэлээд удаан ажилласан туршлагатай эрхэм юм байна. Тэгэхээр мэдээж ирэх ин ирэх модосын Binance-ийн Singapore-т салбарыг үдэрдэх болсноор одоо Singapore-ийн одоо ACC тийм ээ мөнгөний бодлогын хорооттой болоод илүү одоо харилцаа сайжирна заа дээрээс нь бол стратегийн одоо түншүүд нэмэх тал дээр бол нэгэн одоо төлөх зүйлнэ гэж бас найдаж харж байгаа юм байна. Siam-ын цааш хөгжилтлээд Kenols P2P trading-ийг бол дэлхийн ямар ч улсаас та илүүтэйгээр хийж байна гэсэн ийм мэдээлэл бол нийтлэгдсэн байна. За тэгээ энэ дээр гарж байгаа chain analysis-ийн одоо статистик судалгааг бол бид нэ манас уугаар тийм өнгөрсөн 7 онойд бас танилцуулсан байгаа. Дэлхийн 154 улс оролцсон. За тэгээ судалгааны зорилго бол crypto орчин өдоо хүлээж авах бэлэн одоо улсуудын тийм эрен бэлсэн ийм судалгаа болсон. За энэ дээр бол хэрвээ санаж байгаа бол Вьетнам улс бол нэг төчөлдөж гарч ирсэн байгаа. За хэрнээ P2P trading-ээрээ бол аа Кения улс бол нэгтв бичигдэж гарч ирсэн байна. Ер нь бол энэ PCP бол Африкт нiléн одоо эрчмтээ хэргэлэгдэж байгаа тийм ээ. Одоо Nigeria, South Africa, Ghana гихмэд улсууд бол маш их хэргэлж байгаа. За гэхдээ энэ том улсуудын дээр бол Kenya гарч ирсэн юм үзүүлэлт бол болсон байгаа. За тэгээ учин учин гэх юм бол энэ дээр одоо Kenya улсын тийм ээ мөнгөнд тэмдэгт буюу одоо shilling нiléн одоо ханшаа алдаж байгаа юм байна. За тэгээд Америкнийц улсын доллартай харьцахаарцан бол 6.3 хуваар бол Na, zaa, 15 гэсэн ийм мэдээ гарсан байна. За ер нь бол долларын хан ши өөрөө унжаа шүү дээ тийм ээ. За тэгэхээр доллартай харьцахаар цаанаа бол 6.3 хуваар унаад байгаа. За дээрээс нь энэ хөв болов өшөө дээшээ явах одоо бүрэн боломж нөхцөл байгаа. За учраа нэг юм бол одоо яг энэ бүс нутгуудаа тийм ээ КН уус чийл бол одоо ковид 19-ийн одоо энэ вирусын тийм ээ. Дельта хөв хөвлбөр бол бас нэлээд тархаад нэлээд бас эвгүй нөхцөл байдал бол үүсээд байгаа юм байна. За тэгээ ерөнхийдөө бол П2П гэдэг оо улс орнууд за ялангуяа Африкийн улсууд гэж сүрүү хэлсэн ер нь хэрэгжилж байгаа гэдэг бол маш зөв зөвтэй маш сайн нөхө гэж үлээ. Миний хувьд бол харж байгаа. За үчин нь хэм бол хүмүүс бас нэг үе явах юм бол тийм ээ хамаагүй их мэдлэгтэй болсон байх. За дээрэс нь бол П2П хэрэгснэрэ бол одоо ямар нэгэн одоо банкнд шимтгэл төлөхгүй ч гэдэмүү тийм ээ. За тухах юм бол одоо нэг ихт бол одоо банк болон крипто арилжааны платформ хоёрын хооронд мөнгө шилжүүлэх дээр бол 20% тавьсан шүү дээ Кенний төв банкнаас тийм ээ за гítл хүмүүс бол юу ерөөсөө одоо крипто арилжаага зөгсоохоо харин ч одоо крипто хийжсэн арилжаа нь одоо өнгөрсөн оныхос дөрөв дахин ихссэн за дээрэс нь хүмүүс бол юу ерөөсөө банкны хэрэггүйгээр P2P системээр хоорондоо ингэж арилжаад болоод байгаа учраас одоо одоо криптоныхн крипто зах зээл нь тийм ээ Найжир улсд бол дөрөв дахин нэмэгдсэн юм үйл явдлууд бас болж байгаа Заарын дараагийн мэдээндер Google компани одоо 8 ийм хуурамч гэх юм уу та тийм ээ крипто аппликейшныг бол Play Store-осо хаслаа гэсэн ийм мэдээл тавигдсан байна. За ер нь бол маш их одоо ийм хуурамч апп бол бага гэж бас анхааруулсан байна. За энэ дээр гарснаар бол 120 орчим одоо энэ крипто аппликейшнууд бол Play Store-д эрт байгаа. За зарим нь бол 100 мянгаас илүү одоо татаж явгцэн тийм ээ даунлоад хийгцэн ийм апп бол апнууд бол бол байгаа гэдгийг бол хэлсэн байна. За тэгээ энэ апнууд бол мэдээж яэрэг тийм ээ нэгдүгээр нь бол тань оо криптокориенсиг оо хуулах зорилготой ч ап байж магадгүй ла зарим тань оо оо тоног төхөөрөмжийг тийм ээ оо гар утсыг жишээлбэл оо майнинг төхөөрөмж болгож өөрсдөө ашигладаг ийм их төрлийн аппликейшн үүдч байгаа юм байна. За тэгээ ямар ч байсан гуглыийн зүгээс бол эхний 8 апийг бол тааж байгаа юм байна. Play Store дээрээс болоод татчих байгаа юм байна. За энд бол бит funds, bitcoin miner, daily bitcoin rewards. За тэгээ cryptoaholic, uh mine bit pro, bitcoin 2021, за Ethereum pool mining cloud. За дээрээс нь бас нэг одоо Bitcoin pool mining cloud wallet гэдэг нэртэй wallet-ийг бас одоо хааж байгаа гэсэн ийм мэдээл гарсан байна. За ер нь бол одоо мэдгэж чадахгүй янз бүрийн танихгүй ийм аппнуудыг бас татчих ябмаргүй юм байгаамаа бас а таны уцсны одоо тийм багтаамж за дээрэс нь одоо бэтриэ за тэгээ дээрэснээ цаашлаад бүр таны одоо cryptocurrency бас аюул учруулж болох учс ийм одоо танихгүй апнуудыг бас татчих واحхыг бас зөвлөё. Siam цаашаа үргэлжлэтэд FTX арилжааны компани а Kali Bao нууцтай нэгэн гэрээ хийлээ гэсэн мэдээ гарсан байна. Заагийг калибааруунуудыг бол оо Америкийн нэгдсэн улсын баруун иргээр амьдэрдэг монголчууд бол сайн мэдэх байх тийм э University of California боёо одоо Berkeley-ийн их сургууль гэдэг шттэ. За Berkeley-ийн их сургуулийн одоо спортын баг тийм э FTX exchange-ийн платформтай бол 17.5 сая долларын 10 жилийн гэрээг бол хийж байгаа юм байна аа. За тэгээ нэг талаасаа бол мэдээж зэргээ одоо FTX компани зүгээс одоо Кали бавгануудын тийм э спортын үйл ажиллагааг бол дэмжин туслал нь хамтарч ажиллана. За нөгөө талаасаа бол бавганууд маань одоо өөрсдийнхөө өмсгөл дээр jersey-н дээр бол за FTX-ийн логог байршуулах юм байна. За тэгээд мөн одоо хамгийн сонирхолтой нь гэх юм бол энэ байгуултсан гэрэний хүрээнд за бавгануудын одоо өөрийнх нь ордон тийм э спорт комплекс бол нэрээ сольж байгаа юм байна аа. За тэгээд шинэ нэр нь бол FTX Field at California Memorial Stadium гэж листэй бол болж байгаа юм байна. За энэ нэрээрээ бол анхныхаа тогөлтийг одоо энэ үлрэлийн нээлт тийм ээ 9 дугаар сарын 4-нд болвол эхлэх юм байна аа. За хэрвээ санджаага болвол FTX компани зүгээс бол тийм ээ хэдэн сарын өмнө NBA-гийн алдартай Miami Heat-ийн багтай бас гэрээ байгуулла тийм ээ. Miami Heat-ийн ордон болвол нэрээ солиод одоо FTX Arena болоод өөрчлөгдчихсэн байгаа. За эх үлрэлээс муу одоо аа ерөнхийдөө бол спортын jersey-нүүд төр маших одоо soulsist.com одоо chillies-ийн логог бид нэр харах гээд байгаа. За харин тэгвэл одоо хоёр ч ftx arena-г бол бид нэр бас харах юм байна. За ямаг цаашаа үргэлжлээд visa company nft хөдлөж явлаа гэсэн мэдээлэл болов crypto slate.com дээр гаргасан байна. За тэгээ энэ талаар бол уншихад одоо crypto punk гэдэг одоо нөгөө larval labs-ийн гаргасан одоо анхны nft-ийн нүүди нэг гэж тооцогддог шүү дээ тийм ээ. За энэ nft-ийн 7610 дугаартай одоо энэ panky 166,000 долллараар худалдаж авлаа гэсэн мэдээлэл гарсан байна. За тэгээд энэ талаараа бол виза компани тийм ээ виза news өөрийнхөө twitter хуудасаар бол олон нийтэд болов зарлсан байгаа. За тэгээд 76.10 нэртэй crypto punkyг бол 49.5 इथेрием буюу яг одоогийн аншаар бол 166,000 доллар худалдаж авж байгаа юм байна. За тэгээд энэ до nft-ийн хаанцлогийг бас ярьсан байгаа тийм ээ ногон үдтэй за mohawk үстэй за тэгээд одоо аа ээ мөн тоо эмхтэй одоо аа NFT-г өөрсдийнхөө одоо цуглуулганд авч нэмж байгаадаа баяртай байна гэсэн -e мэдээллийг тавьсан байна. Задаг <coughs> ямар ч хэлсэн өнөөдрийнхөө дугаарыг энэ төрөлд өндөрлж байна. Эргээд одоо дараагийн дугаарыг оруулцлаа төр баяртай.